Mass Academy нь 2010 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд 2019 оноос боловсролын чиглэлээр хүрээгээ тэлж Филиппин улсын англи хэлний сургуулиудын Монгол дахь албан ёсны төлөөлөгчөөр ажиллаж байна. Англи хэлийг сурах зорилготой хэн бүхэнд хамгийн боломжит зардлаар дэлхийн хэмжээний чанартай боловсролыг үр дүнтэй аргаар орчинд нь эзэмших боломжийг олгож байгаа тус академи өнөөдөр албан ёсны даатгалын газар болон олон улсын авиа компаниудтай хамтарч ажиллахаар болж гэрээнд гар үсэг зорлоо. Энэ нь Mass Academy-г сонгон суралцахаар явж байгаа хүмүүсийн цаг завыг хэмнэх, хэрэгтэй бүх үйлчилгээг нэг дор төвлөрүүлэн өгч байгаа гэдгээрээ онцлогтой юм а. За, манай Mass Academy дээр ирж суралцж байгаа, одоо суралцахаар одоо төлөвлөж байгаа оюутнууд маань болон сурагчид, эцэг эхүүд маань бид нэг юмыг амлаж чадж байгаа. Юу вэ гэвэл нэг доороос бүх үйлчилгээг нэг багцаар авах боломжтой. Өөрөөр хэлбэл, зөвхөн одоо сургалтын байгууллага дээр ирээ сургалтын хөтөлбөрөө сонгоод явах биш, сонгосон хөтөлбөртөө тохируулаад нислэгийг нь манай гэрээт авиа компаниудаар яваад нисэж явах явцад, тэн суралцах явцад даатгалын компаниуд маань ерөнхийдөө давхар даатгалынхаа багцаар орж ирж байгаа. За, даатгалын үйлчилгээг бол ингээ авснараа бас нэг талтаа нөгөө нэг хүүхдүүдэд явуулж байгаа эцэг эхчүүдэд маань их бас харьцангуй одоо сэтгэлийн амар амгалан гэдэг юм бид нар аль болох өгөх гэж хичээж байгаа. Тэгэхээр даатгалынхаа багцад дотроо манай хүүхдүүд маань ерөнхийдөө хэрвээ Англи руу явах гэж байгаа бол, Филиппин руу явах гэж байгаа бол, Америк руу явах гэж байгаа гэдэг нөгөө үндсэн явах гэж байгаа орноосоо хамааруулаад манай даатгалын багцууд маань ондоо явж байгаа. Air Market компани 2000 онд үүсгэн байгуулагдсан. Одоо онгоцны билетийн кассын зах зээлд бол 19 19 дахь жилдээ үйл ажиллагаа эрхэлж байна. Тэгээд Mass Academy-тэй бол 2019 оны 5 сард 5 сарын 1-ээс одоо хамтарч ажиллах гэрээ байгуулад гадаадад одоо суралцах байгаа залуучууд болон англи хэлийг одоо түлхүү мэдээ сонирхож байгаа энэ залуучуудаа билет, онгоцны билетийн үйлчилгээ болон бусад даатгал, те, тав тухтай зорчиход нь зориулсан үйлчилгээгээр гар ингээд хамтарч ажиллахаар болоод болж байна. Бид нар эхний ээлжинд хамтын ажиллагаа Mass Academy-тэйгээ хамтын ажиллагааны гэрээд гар үсэг зурлаа. Тэгээ энэ хамтын ажиллагааны хүрээгээр бид нар юуг даатгаж, юуг хамгаалах гэдэг юм бэ гэхээр Mass Academy-аар үйлчлүүлж байгаа, суралцж байгаа оюутан залуус хүүхдүүд маань аливаа нэгэн гадаадд ямарваа нэгэн гэнтийн осол, аваар осолт, гэнтийн осолд орсон үед манай даатгал маань тэр хүүхдүүд маань хамгаалах юм аа. Бүх үйлчилгээг нэг дор төвлөрүүлэх, тав тухтай түргэн шуурхай үйлчилгээг хэрэглэгчдэд үзүүлэх эрхэм зорилгын хүрээнд ийнхүү Mass Academy бодит даатгал болон Air Market байгууллагуудтай тийз олон даатгалын чиглэлээр хамтарч ажиллахаар боллоо. Цаашдаа Монголын бүх олон улсын авиа компаниуд болон даатгалын байгууллагуудтай хамтарч ажиллах бөгөөд хэрэглэгчийн цаг завыг хэмнэх олон шинэлэг үйлчилгээг үзүүлэхээр зорин ажиллаж байна.